Сайн байцгаана уу? Эрхэм үзэгч та бүгдэд шинэ жилийн мэндийг хүргэе. За, төгөлдөр Монгол орноос мэндчилж байна. Өнөөдөр бол шинэ оны анхны өдөр Улаанбаатар хотын цагаар 2023 оны 1-р сарын 1. Одоо Америк нэгдсэн улсад бол 2022 оны 12 сарын 31 он гарахад ердөө нэг цаг үлдсэн байна. Тийм учраас нийт үзэгч та бүхэндээ шинэ жилийн мэндийг хүргэж байна. 2022 он бол амжилт бүтээлээр дүүрэн маш завгүй сайхан жил байлаа. Тийм учраас та бүхэнд энэ одоо ирж байгаа 2023 ондоо хуучин оны 2022 оны амжилтаа бататгаж, 2023 шинэ ондоо эрүүл сэтгэл амгалан улам ихийг хийж бүтээсэн үр бүтээлтэй сайхан жил байх болтугай гэж та бүхэндээ ерөөж байна. За, ингээд удахгүй та бүхэнд Америкийн нэгдсэн улсад уулзаж өдөр тутмын мэдээгээр дахин баяртай уулзсаар байх болно. Та бүхэнд шинэ жилийн мэндийг хүргэе.